Одоо за нэг юм ярих гэсэн арай муухай юм болов боллоо. <laughs> Цаг явлаа. Би нэг эмэгтэйд маш их атаархсан. А тэр нь ямар эмэгтэй вэ гэсэн чинь Бата ахын эхнэр. А тэгээд би эмэгтэй хүмүүсээс бас судалгаа авч үзсэн чинь Бата ахын эхнэр их одоо атаархмаар харагддаг. Яагаад гэвэл Бата ахын нөгөө нэг хацар пэмбгэр памбгар пөмбгөр айгүй хөөрхөн эгдүүтэй харагддаг. Тийм учраас би эгдүүтэй нөхөртэй болмоор байна гээд ер нь бол тиймэрхүү ярьсан байгаа. Тий. Ер нь бол эгдүүтэй хүмүүс дуртай. А тэгээд би нэг хошин шогийг санаж байгаа байхгүй юу? Баяр Магна ахын нөгөө нэг хошин шог гэдэг штэ. Авсыг минь печенээр хийгээрэй. <laughs> Тэгээд дэрийг минь оюутны хоолны газрын газар руу толгойг минь харуулж яагаарай магаарай. Тэр нь бол айгүй хөгжилтэй санагдсан. <laughs> Яана яана. За би нэг башир харах хэрэглэх гээд үзье л та. За. Би өөрөө эгдүүтэй хүнтэй сууна гэж боддог. Батлаахын газар надад их таалагддаг. Ингээ Батаахыг бүр ингээ эгдүү хүрээд идэм юм а Батаахыг. Йоо. Аа. Тэгээ хүмүүс яг нэг инээдтэй харагддаг юм шиг л байна. Эгдүүтэй харагддаг юм шиг байна. Аа. За. Бата гэхдээ хүнтэй суучихсан хүүхэдтэй биш үү зээ. Гэхдээ чамд боломж байгаа. Чи бол саяхаа 300 мянган төгрөгийг аваад Тайланд явсан бол бас Бата ахтай сонирхогдож байсан юм билүү. Амжилт хүсье одоо ямар ч мөнгөгүй. Хүмүүс байгаа гэж юу? Яг шоу эвгүй эхэлсэн л дээ. Чи их царайлаг хүү гэсэн чи 3 дахь үе дээр Бата ах надад таалагддаг. Их гэж явдаг. За ингээд Сандраа Би бэлдээд оруулаад ирсэн юм шиг. Яг ингэж яриарай гэж байгаа шүү дээ. За. За амжилт хүсье юм. Манай шоуг бас Үүд хаалга байнга нээлттэй. тий хүндэтгэл орсон баярлалаа. Өөр тийм Батаахынхаа хөрхнийг ярихгүйгээр ярьж орж иж болно шүү. Сандраад өөрийг ярьчлаа. Харин тий. Буруугаа ярьчих шиг байна. Буруугаа. Батаахын ихтер хөөрхөн гэж ярих гэж байгаа. Батаах хөөрхөн гэ буруугаа ярьчлаа. За дараагийн удаа манай тайз бүх хүмүүс нээлттэй учраас дахин чамд боломж байгаа. Амжилт хүсье. За амжилт хүсье. За баярлалаа. Гацар мацард яадаг? Эдгээр хөшөө хожоод намайг намайг. Би одоо харахаар нэр чи эгдүүтэй юм уу гэж харагдаад байгаа юм. Йоо яс авталцчихлаа шүү дээ ч бас л яа. Чи ч яг гавталч хажууд нь байгаа би ямар байгаа гэсэн өөдөөс нараас суухад. Нэр жигдүүтэй. Чи дагаж харж байгаа вэ? Тэр чи нүүр харж байгаа.